Учрах 58 дугаар хэсэг. Тэмүүлэн учралыг тэрсээр онгоцноос буулаад Монгол орныхын хамар царгам сэвэл зүрсэл сэтгэл гжигдэм уучин магаар зээж дүүргээд ирэхэд өөрийн ирэхгүй нүдэнд нь нулимс зилэгнэн самсан шархраад ирлээ. Олон жилээр нутаг усаа санам битгэрсэн түүний сэтгэлийн энэ уярлыг гагцхүү ийм хөв цаяг туулж ирсэн бүхэн л дэндүү сайн ойлгох үзээ. Тэрээр хэдхэн минутын дараа хайртай бүхэнтэйгээ уулзна гэж бодохоор догтлол тэмүүлэл санагалцлын нэлэмсаа дотогшоо залгисаар хилээр гарч ирлээ. Тэмүүлэнг анар болор гэсэн хоёр том охин нь тэргэл химээх баг дүүн найзынхаа хамт тосон зогсож байлаа. Удаан уулзаагүй аавыгаа тэсэн ядан хүлээж зогссон хоёр охин нь түүнийг хараад аава химээн дуу алдан өөдөөс нь гүйх гиснээ. Тэмүүлэн гэж аахан хүүхэд тэрсэн байхыг хараад гайхаж тэнэгэлцсэн янзтай зог туслаа. Үүнийг тэрхэн хоронд ажиглаж амжсан тэмүүлэн хажууд нь зогсох дүүтэйгээ мэдлээд түүнд учралыг өгч за миний хөхтөд автаир гэд тэднийгээ дуудан тэврэн авлаа. Аавыгаа тэврэн авч зэрэг зэрэг нүүр нүдгүй үнсэх хоёр охин нь олон жил сэтгэлтэй тээж дотроо битгэрч явсан нулимсаа сулхасхан мэгшгэл өйллөө. Тэмүүлэн өвдөг сүхрэн сууж зээчэндээ тэврэх охтийнхоо нулимсыг арчиж өгөнгөө тэднийхээ үнсэн ирхэл үйлж байв. Харин өөрийнх нь нүдийг бүрхэж хацрыг нь даган урсах уйрал хайрын нүцгэн нулимсаа дотогшоо залгих нь бүхэл арчихчдын хэл түүнд байсангүй. Тэд хэсэг зур ийхүү сансан сэтгэлийн цангаагаа тайлаад чаахан тайвширцгаалаа. Тэмүүлэн охтууддаа хандан ээжийг нь би сайн уу? Намын дүүн хаана хоёр гэж асуухад анар ээжийн би сайн намын ээжтэйгээ байгаа. Өнөөдөр таныг ирнэ гэсэн хэлсэн чинь их баярлж байлаа. Бүгдээрээ хизээ ээждүү хоёр дээр очих юм бэ гэж ааваасан асуухад утахгүй очно. Ингэж хэлэнгээ саяхан нэг тэргэлтэй ярих боломж олдсон мэт түүнд хандан за миний дүү сайн сууж байна уу? Ахын дүүнээ их саналаа шүү. Ээжийн би ямар шухам байна гэж асуух зураа дүүгээ үнсэн тэмэрлэв. Мөн түүнтэй хамт ирсэн найз тань гар барин мэдлэв. Тэргэл бид нар сайн байна. Таныг ирнэ гэд бүгд л хөөрцгөөд л байж байна. Гинэд ирэх болсноо олон хүнд дуулгаад яах уу гэсэн болохоор ч бүгдд нь хэлээгүй бид хэтлэрлээ. Ээжийн би ер нь их таарахан байгаа. Таныг ирсэн эмчин уулзаж байгаад маргааш өглөө хагалгаанд оруулах байхаа гэж хэллээ. Тэрэн дээрээ миний тоо. Ах нь гинэд ирсэн болохоор ямар ч бэлтгэлгүй ирлээ. Олон хүнд хэлээд яах вэ? Ээжийн бие л гайгүй болж байв. Дараа нь уулзах ёстой хүмүүстэйгээ уулзаж болох үзье. За, бушуух ээж дээр очиж гээд хоёр охиноо хөтлөн цааш явцгаалаа. Тэргэл саялныг асуух боломж гарлаа гэсэн шиг түүнд тэрвүүлэн учраа олохгүй ийш тийш бүлтгэнэн явах хүүг гайхан харж явснаа. Ахаа, энэ юу хүүхд юм бэ гэж асуухад тэмүүлэн аа, манай найзын хүүхд байгаамаа. Надад төр хүүгээ өгч явуулсын. Дараа ахын шанд учрыг нь тайлбарлая. Гэрт эмүүжин байгаа үсттэй. Та нар одоохондоо энэ хүүг өөрийнхөө дүү шиг сайн санан сайн харж хандаж байгаарай гэж захилаа. Тэд онгоцны буднаас хөдлөж ээжийнхэн хөвдөж руу эмлэг рүү очицгаалаа. Эмлэгийн өрөөнд өвдөж шаналсан дан турж ирсэн. Ямар ч тамиртын хээгүү болсон цонхгор царайтай хөвтөх ээжийн хараа. Тэмүүлэнгийн сэтгэл өмөрч урагдах шиг боллоо. Тэрээр ээжигээ өвдсөн гэдгийг дуулсан ч
арай ч юм суул дараа болсон гэж төсөөлөөгүй байжээ. Ээж нь хэдхэн жилийн өмнө хүүгээ Америк руу өдөж өгч зогсохдоо залуухан бас сайхнараа байсан. Ийм хурдан хөгшөрч ичигээ ингэж их ядарсныг харах тэмүүлэнд үнэхээр хүнд байлаа. Тэрээр унтаж өнөдөө анимчмиг үхэн хэвтэх ээжийн дэргэд очоод сонгогдож чичирсэн хоолоогоор ээжээ хүн танд хайрлаа гэж хэлэхэд ээж нь нимгэрч унтсан завхаа арай ятан өргөж хөөмөд алхуурхан өргөд зөөлхөн ядрангүй тугаар миний хүү сайн явж ирэв үү гэдэг омголтож хөхөрсөн уруулаараа хүүгээ үнсэх гэсэн мэт хушуу хацруулахад тэмүүлэн ээжтэй тухай ортуулан үнэрлүүллээ. Хүүгийнхээ үнрийг мэдэрч сэтгэлээ дэвтэх их хүний цөхрөл тэмцлийн гашуун нулимс хацрыг нь дахин урсаж байсан. Тэмүүлэн ч гэсэн энэ үед нүднийхэн аяханд дүүрэн ирсэн нулимсаа ээждээ үзүүлэхгүй гэж хичээн буруу харан ханцуугаараа шударгаад таны минь би яаж вэ? Гайхгүй юу? Хүн ирсэн болохоор та минь одоо алцахгүй. Би таны хажууд л байх болно гэж хэлээд орныхон өмнө сөхрөн сууж арьс нь үрчиж хуруунууд нь мойнисэн ээжийнхэн гарыг дулаацуулан атгаж өглөө. Ингих зураа. Ээч ээ. Хүн таньдаа маш их хайртай юм шүү. Миний ээч итгэнэ. Итгэнэ. Та минь эрүүл сарвуулал байвал бүх юм болно. Төвчөртэй байгаарай хэмээн ээжийн тайвшруулцсуулаа. Тэмүүлэн ээжийнхээ хажууд түүнийг сахиж суух хооронд тэргэл ахыхан ирснийг гэрийнхэндээ дуулгахаар тэмүүлэнгийн охид болон учирлыг дагуулад гэрийн зүг явлаа. Тэмүүлэн эмэгтэй дүүгийнхээ хамт ээжийгэн сахиж эмлэг дээр орой болтол байлаа. Мон эмэлгийн ерөнхий эмчтэй нь уулзаж маргааш шагалханд оруулах талаар болон ээжийнхээ биеийн байдал хэр байгаа талаар лавлан асуулаа. Эмч. Ээж чинь би ийм байдал ерөнхийдөө тун таарав байгаа. Маш яралт хагалгаанд оруулах хэрэгтэй. Уг нь өнөөдөр хийгдэх учиртай байсан ч чамайг ирэхээр болноо гэж гэр бүлийнхэн чинь шийдсэн болохоор маргааш өглөө болтол хойшлуулсан гэж хэллээ. Тэмүүлэн өнөөдөр дөнгөж онгоцноос буугаад л эмнэлэг дээр ирсэн болохоор гэртээ харж хүүхдүүд дээр очихыг хүсэж байв. Гэсэн ч тэр ээжээсээ холдож чадсангүй. Өглөө хагалгаанд ортол нь ээжийгэн сахиж эмлэг дээр хонхоор шийдчихэ. Ээж нь саяхан хийлгсэн тарайндаа өвчнөн жаахан намдсан бололтой хэсэг зуур дуг хийхэд нь тэрээр дүүгээ ээжийнхээ хажууд үлдэйгээ агаар амсгалахаар түр гадагшаа гарлаа. Гадаа жаахан сунгаа гар утасныхаа интернетийг нээвэл халуунаас учир тойнгүй их мессеж ирсэн байлаа. Ээжтэй санаа зовсон дон бус тийч анхаарах сөхөөгүй байсан тэмүүлэн саялгэнд ухаан орсон мэт халуунааг бодож түүний мессежийг уншлаа. Заашгүй дээ. Ямар нэгэн зүйл халуунаад тохиолдоогүй юм байна. Учирлыг аваад явсанд ямар их уурлаа вэ? Гэхдээ би ямар дуртаад аваад ирсэн биш. Өөрөө л утсаа салгаад усанд хайсан чулуу шиг алгуулчихсан байж. Би өөрөө яах ёстой байсан бэ? Гэж болох зураа түнд хариу өгчлээ. Сайн байна уу? Утас ч нөлбөгдөхгүй хэлч мэйгүү болохоор ч маш их санаа зовж байлаа. Зүгээр байгагч нь дуулаад сэтгэл минь жаах намарлаа. Хүүч нь надтай. Манай гэр бүлийнхэнтэй хамт та байгаа. Санаа зовлтгүй шүү.
Америкт ойрын хамаатан садан дотны хүн байхгүй байсан болохоор яарч сандарсаар учраа олохгүй учирлыг би дагуулад ирсэн. Чи намайг учирлыг яг өөрийн хүүшигээ харилдахыг мэдэн шүүлээ. Тэгээд ч чи надад итгэж орхидог байсан. Одоо ч гэсэн итгэхээрээ. Хүүч нь сайн байгаа. Хэрвээ чи хүсвэл би буцахтаа хүүгч нь аваад очиж Монголдо ирчихсэн юм чинь аав ээж дээр чинь ч юм уу эсвэл дүүд чинь орхих бол чи өөрөө бодож байгаад хэлэн үсттэй. Ээжийн маань би маш хүнд байна гэсэн яралтай цахилгаан гэрсэн. Тиймээс хугацаа алдалгүй Монголдо ирэх хэрэгтэй байла. Ээж маргааш өглөө хагалгаанд орно. Би энэ сайжрах хэсэг нь энэ хагалгаанаас шалтгааллах болохоор би имлэг дээр ээжийн сахиж байна. За тэгээд дараа зав гарахаараа утсаар ирнэ гэж бичээд илгээлээ. Тэмүүлэн халуунааг утсаан салгаад хилчмээгүй алга болсонд отоо болтол сэтгэл зовон түгшиж байсан болохоор түүнийг ирүүл саруул зүгээр байгааг дуулаад санаанд багч гисэн амарлаа. Тэрээр нэг их урт санаа алдсанаа ээж дээрэн очихоор өрөөр нь явлаа. Маргааш өглөөний эмчнэр ээжийг нь хагалгаанд оруулахаар хагалгааны өрөө рүү авч явлаа. Одоо хийгдэх энэ хагалгаа нь маш олон цагаар хийгдэх хүн хагалгаа учраас амь насанд нь ч нөлөөлж магадгүй. Тиймээс хамаатан садан ойр дотныхын хүмүүсийг ойрхон байлгаарай гэж эмч загсан тул Тэмүүлэнгийн дүүнэр бас ээжийнх нь ахан дүүс иржээ. Мөн Тэмүүлэнгийн эхнэр шаргал баг охин намангоо дагуулан ирсэн байлаа. Охноо сансан Тэмүүлэн баг охин намангоо тэврэн авч үнсэн эрхлүүлв. Гэсэн ч тэрээр эмлгийн газар тэгээд ээж нь хүн хагалгаанд орох гэж байгаа болохоор сансны зорхоор бас сэтгэлдээ хүртэл охноо эрхлүүлж чадсангүй. Тэмүүлэн олон жил эхнэр хүүхдээсээ тустай амьдарсан бөгөөд сүүлийн 3 жил эхнэрээ өөр хүнтэй хамт амьдарч байгааг дуулаад зөвхөн хүүхдүүдийнхээ талаар л ярилцах гэж утсаар хаяа залгадаг байлаа. Харин энэ удаад Тэмүүлэн Америкаас ирсэн гэж дуулаад бага охноо аавтаа нь уулзуулахаар мөн хадам ээжигээ хүн тагалгаанд орох гэж байгааг сонсоод шаргал ирсэн байжээ. Тэмүүлэн шаргал хоёр нилээд гэрэвшин хүн ирхсэн байдалтайгаар хоорондоо мэдлээл. Хин хинд нь ярих асуух зүйл их байсан ч дор бүрний дуугүй байв. Тэмүүлэнгийн ах дүүнэр нь бүгд ирчихсэн. Тэгээд ч ээж нь хагалгаанд орж байгаа энэ үед эмнэлгийн газар тэд юу ярилцаж чадах билээд. 3 цаг 30 минут үргэлжилсэн хагалгаа амжилттай болжээ. Эмч хагалгаа амжилттай болсон гэж тэдний хэлээд одоо асарга суулгаал хамгийн чухал юм шүү гэж сануулан хэлэв. Хагалгаа амжилттай болсныг дуулаад үүдэн зогсож байсан Тэмүүлэнгийн гэрийнхний санаа жаахан ч гэсэн амарлав. Хоёр эмэгтэй дүүн ээжийн харж үлдэхээр болоод бусд нь ажил төрөл гэр орон руугаа явцгаалаа. Тэмүүлэн ч гэсэн сэтгэл нь жаахан уужирсан болохоор жаргал баг охин хоёроо дагуулаад хамт хоол идэнгээ ярилцаж суугаар ойролцоох цайны газар руу очлоо. Тэмүүлэн охиндаа хандан миний охин аавынхаа зөндөө сансан уу? Аав нь ч гэсэн чамаагаа ийм их сансан гэж гараа алдалж үзүүлээд миний гүнж ямар том болов юм гээд охноо тэмрэн өвөр дээрээ нь суулгаж духыг нь үнэрлэн илгэндээ наалаа. Дөрөөнээс хойш аав дээрээ очихгүй ээжийнхэн гараас зүгдэн гэрвшиж байсан охин нь одоо л нэг сансан сэтгэлээ дэвдээх мэт ингэрт нь наалтан би ч бас таныг зөндөө их сансан хэмээн тонирхон гомдлож үнсэн эрхлэж суулаа. Тэмүүлэн хоол захиалгангаа их нэртэй хандан
чинь ийм нэг ажил төрөл амьдрал ахын сайн биз дээ ингэж асуухад чаргал. Дачгүй сайн байгаа. Хоёр том охин маа над дээр ирэн очно л байгаа. Чи өөрөө мэдж байгаа шүү дээ. Намын сургуультай яваад л ажил гайгүй сайн. Эмийн сан маань 3 элчтэй болохоор охиндоо цаг зав гаргах боломжтой айлтайхан л байгаа. Харин чиний ажил төрөл сайн. Чамайг ярихгүй болохоор холбогдохыг чинь хүлээгээд ойрт яриагүй гэхэд тэмүүлэн. Би сайн ажиллаа хийгээд л явж л байна. Анар болор хоёртоо ярихтаа чиний тухай байнга л асуудаг юм. Чамтай бас намынтайгаа хаяа ярмаар санагддаг ч гэлээ. Хамт амьдарч байгаа хүнээс чинь санаа зовоод тэр бүр залхаж чадахгүй юм. Арай гэж амьдрал нь цэгцэрч багт сатаа болоод яах вэ? Нөгөө залуу нь юу ч гэж бодох юм бэлээ. Буруугаар ойлгоод янз бүр болох вий л гэж бодох юм хэмээн нилээлэг дүүцсэн өнгөөр хэлэхэд чаргал. Чи ярихаа хүргэл санаа зовсон цаваагүй ярьч л байдаг шүү дээ. Сүүлийн саруудад хэлч мээгүй байхаар чамааг ч бас амьдралаа зохицуулж байгаа юм байна даа л гэж бодсон. Миний хувьд яах вэ? Хитий болтол чамайг хүлээж ганцаараа гүйж явах үү гэд намайг гэсэн нэг хүнтэй нийлж хэсэг амьдрсан нь үнэн. Гэхдээ сүүлийн үед санаа сэтгэл нийлэмжгүй санагдаад тус тустай байгаа. Ер нь ч тэгээд олон хүүхдтэй амьдралын наадах цаатахыг үзсэн хүмүүс тийм амархан санаа бодол нийлээд хүнтэй суунаа гэдэг амархгүй юм байна. Эхэндээ ч яах вэ? Хин хинэн маань болгож бүтээх гээд мэрийж л байлаа. Гэтэл цаг хугацаа өнгөрөх тусам л өөрөөр орчинд өөрөөр амьдралаар явж ирсэн хүмүүс таарч тохирно гэдэг хэцүү бололтой. Охтууд маань ч том болсон болохоор хоорондоо дасгад хэцүү байлаа. Чи ойлгож байгаа биз дээ гэж хэлэнгээ уртаар санаалтаад хэсэгтээ чимээгүй болов. Тэмүүлэн жаргалын ийхүү ярахад түүний хоолооны өнгө цанаалгүй нэгтэй. Нүдний харцнаас нь сэтгэл дундуур амьдрч яваг нь ажиглан харсуулаа. Тэрээр энэ бүхэнд өөрийгөө буруутгаж байлаа. Би нийттэйгээ элэг бүтэн Монголдоо хамтдаа амьдарч байсан бол энэ хід маань ингэтлээ юу гэж цогвол мөнгө төгрөг олж байж амьдралаа үүнээс илүү сайхан болгоно гэж мөрөөдөн хүний нутагт олон жил зүтгэсэн. Тэглээгээд би юу хоцсон юм? Үр хүүхдээсээ хол өнгөрсөн цаг хугацаанд олсон хитэн төгөргөөсөө илүү хайртай хүмүүсээ өөрөөсөө түлхэж хамгийн үнцэнтэй гэсэн болгоноо алдчих юм шүү дээ. Химэн ботон зүрх сэтгэлдээ харамсан шивжнэж суулаа. Мөн тэрээр эмэлгийн сэхийн амьдруулах тасгийн үүдэнд ээжийн хагалгаанд орохт нь сэтгэл түгшин хүлээж зогсохдоо энэ талаар бодож байсан. Хэрвээ ямар нэгэн зүйл тохиолдоод ээж минь өнгөрчихвөл хайртай ээжтэй хамгийн сайхан амттай хоолыг нь хийч өгч хамтдаа илтгийг ярилцсан хуучлан сууж дуртай зүйлийг нь худалдан авч өгч баярлуулж хүссэн газраар нь хамтдаа идэж чадаагүй дээ. Хамгийн чухал нь ээжийнхээ дэргэд удаан байж чадаагүй дээ. Ямар их харамсах болоо гэж бодож өөртөө гомдож зогссэн. Мөнгө төгрөг эд хөрөнгөөс илүү гэр бүлийнх хайртай хүмүүс найз нөхөдтэйгөө өнгөрөн одож үү цаг хугацаагаа хамтдаа өтгөнө хамгийн чухал амьдралын гол утга учир гэдгийг өнөөдөр юу юунаас илүү дэндүү сайн ойлгон ухаарч байлаа. Тэмүүлэн бодол улам чимээгүй суухыг ажиглан харц суулсан жаргал түүнд хандан охтууд чинь аавыгаа их сансаа үргэлжил чиний тухай надад ярьдаг. Одоо эднэртэйгээ хамт байна ч тээ.
цөхөртлөө аавыгаа хүлээсэн үрсийг маань одоо илгэн чаахан ч гэсэн тэмдэх баг. Охид маань одоо том болж байгаа болохоор баг болчор байснасаа илүү анхаарал хайр халамж тавьж байхгүй бол болохгүй. Охин хүүхдүүдийг том болох тусам илүү их санаа зовдөг юм байна. Тийм ч учраас би зөвхөн өөрийнхөө чаргалыг хөөж дас зогцохгүй хүнтэй хамт байгаад яах вэ гэж шийдээд нэг герт байхаа болцоос. Цаашдаа энэ талаар сайн бодох хэрэгтэй байгаа. Ингээд чи Монголдо бүр ирсэн биз дээ. Эсвэл хит хоногоос бас буцах юм уу гэж асуухад Тэмүүлэн гинт ийм зүйл асуусанд сандарсан уу? Эсвэл юм бодож суугаад балмагцсан уу? Төгдөж, төгдөрч тэрдсэн хоолоогоор аа, ээжийн биеийн байдлыг л харж байгаа болно доо. Бас хүүхдүүдээ их саналаа. Тэдэнтэйгээ нэг хэсэг хамттай байна. Сургууль соёлын асуудлыг энэ зохицуулж үгүй. Дүү нартаа ч гэсэн чадах чинээгээрээ тус болох хэрэгтэй. Тэгж байгаад л буцах хэсгээ шийдэн дээ гэж хэлэхэд жаргал түн рүү нилэн ширүүхэн харцаар харснаа. Чи үнэндээ хитэн төгөргөл явуулдаг. Бус тарвал өөрийгөө бодчил тэр хөвчөлтөө сайхан гэгддэг оронд үтий болтол шиглээд л баг. Би алийн болон ганцаараа энэ хитэн хүүхдүүдийн төлөө зүтгэх юм бэ. Тэгээд ч адаг сүлд нь муу нэр дуулж, элдвэр хилүүлж, амьдрал минь хоёрын хооронд утгагүй болсон. Одоо чи нэгэнтэй энд ирсэн юм чинь охтуудтай анхаарал халамж тавьж, эцэг хүнийхэн үргийг биелүүлсэн дээр багшгүй хэмээн олон сар жилээр түнд хилэнтэй гэж бодож явсан зөүлүүдээ отоол нэг гаргаж явъя гэсэн шиг хатуухан өгнүүдийг унгаж байлаа. Тэмүүлэн энэ удаа түүнд юу ч хэлж чадсангүй. Зүгээр л өвөр дээр нь суух охины хонзулайг үнэрлэн чимээгүйхэн бодол болон суусаар байв. Тэд хэсэг чимээгүй сууж байснаа. Намын хичээж аваа. Би хоол идсэн. Та хоёроос идчихсэн үү? Одоо аавтайгаа хамтдаа гэртээ очно. Тийм ээ. Гоё та гоё. Гэж хилээд босгоцоор Тэмүүлэн чаргал хоёр ч гэсэн окно дахин бослоо. Тэд цааны газраас гарч явлаа. Тэмүүлэн хоёр шин нойргүй яваа болохоор нилээдгүй ядарч байв. Тэгээд харж хүүхдүүдтэйгээ тоглож чаахан амархаар яарч байлаа. Мөн учирлыг яаж угаа бол гэж байнга санаа зовох тул намын окно дагуулад гэргийн зүг явлаа. Харин чаргал ажил руугаа явахаар тэднээс салан хөдөллөө. Үргэлжлэл бий.